Season. Wabbit season. Wabbit season. Wabbit season. Хорвоо ертөнц амьдрал дээр зовлон жаргал гэж архын хүн шиг амьдрахын тулд яах ёстойг мэдэж арайхийн хоосон мөрөөдөж байсангүй би хүсэл мөрөөдөл рүүгээ тэмүүлсэн. Зорилго минь замаа гэрэлтүүлсэн, эргэцүүлсэн. Дэлхий бүстэй тогтворгүй бас харанхуй хүн төрөлхтөн амьдарч үхэн төрөн сэрэг бас шахуу үхлээс амжиж аз жаргал руу хүрэхээр алхам ярангу заримд нарангийн зарим нь гутранг бас залхуу тэгш биш хүний амьдрал диважин бас таамал юм да. Бүгдийг өгчөөд үхлээр солиод авдаг нь чамал юм да. Төрхөөс үхэх хүртэл замал юм да, ганцхан замал юм да. Гутарах юм да. Хурцаас асуудал хүн чанар сэтгэлийг минь сэжиж тарих бодлыг минь хийсэж гэм нүглийг минь уучлал өршөө гэж бурхны өмнө шөнөн өглөөн агнаран гинхийг хүлээн орондоо хөрвөн. Амьдрал бол хоол, гэхдээ амьдарч байгаа болохоор бусдад хоор хийхгүй бол олдоохгүй идэх хоол, эцсийн зогсоол эрэх зохиол. Ялч үгүй байх л тохиол, амьдрал ингэсэн дохиог ойлгохгүй тэрийг дахиад гац биеийн доор гачлан зовлон дотоор гарцайсан бодоол үгүй гэж худаал хийх ёстой одоо бодоод үзэхэд амьдрал гэдэг ходоодны жаргал болоод болох нь олдоно гэвэл харин хийх нь холоо. Байсан хүмүүсээр хогийн сав мэт хоосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт хоосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Цэрэн зүүд мэт машин амьдрал бүрэн тамлал эргэцүүлэн бодох тусан зовлон дүүрэн шаналал алдах эрхгүй тэгвэл сүүрэх хандлага хараал эзэн тогтолцоо хураан цаг шүүрэх шаардлага надад олдсон ховор боломжуудын аталт хорон төрсөн зогс болгоомжлуулан цагт нь дутуу хайрыг харна хамаас эсэх аятна ингэх тусам түүнийг биш би өөрийгөө үзэн ядна. Новш утга учир баян тэнэгийн халаас надаас шүү хүсэн зөвхөн бүгдний золиос харагдаж байна. Холын үзүр дасаасан шүдэнц үндэг дуусан хутыг төв идэгсэн хоосон ертөнц. Залуу нас бидэнд байна өргөх хараад ус тожинд амьдрал зүгээр жүжиг ямар ойдонд чи тоглож байгаагаа мэднэ. Өөрийгөө сайн хөгжүүл нэг шат ахиул тэгээ дарууж эсвэл гайхуул. Би зөвхөн би гэдэг болмоо зуршил бигийн ард дэ үсэг нэгжүүл тэр нь оршил. Болж үсэг хаалганы түлхүүрээрээ нүдийг энэ ертөнцийн гэрэл гэгээ битгий бүдийг. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт хоосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт хоосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Амьдрах утга алга гэж хувь тавилангаа хараах уу? Зовсны эцэс зовох уу эсвэл эсрэгээр жараах уу? Бидний заяа хэний гарт байна бурханд эсвэл 76. Их эдсний дараа өнжих ирээдүйд хэрэгтэй сургаал. Өнгөрснийг тэд тоохоо больсон ирээдүйг анхаахаа байсан тэдний хайсан гэж яасан ирээдүй нь өөрсдөөс нь найсан. Тэдний амьдрах хэв маяг нь хуулийн том онгорхой байсан үгснийх нь халамж тайв харин ч бүр тонгоргой болсон. Тэгээ бид яг яах юм бэ? Хэн бидэнд заах юм бэ? Хэдийн үед хэний хийсэн үйлийн үр нь бид юм бэ? Цаг нь болсон тохиолдлыг ухаанаараа хэмжинэ. Нөхцөл байдал тэдний тааралч өөрийнхөөрөө тэмцэнэ. Хүн бүхэн өөртөө бодон сайхан амьдрах хэрэгтэй. Хүч хүнийг нь хүчтэйгийнхээ хөлдөнд хөглөх хэрэгтэй. Буян нүгэл зааг алга хаач байх өдөр шударга шүүхэн. Бурхан үгээс үгсэн үлдсэн муухай чүхэн. Хорвоод утгагүй хүнээ байсан хүмүүсээр. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт хоосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт хоосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Хогийн сав мэт.. Хоосон хүсэж тэмүүлсэн. Бүр хэн хэмээр болох вэ?.